СБНР-с тодруулгаар үргэлжилж байна. За манай өнөөдрийн тодруулгад нийслэлийн орон сууцны корпорацийн захирал Говьсайхан оролцож байгаа юм аа. За сүүлийн жилүүдэд бол Улаанбаатар хотын гэр хорооллыг орон сууцч болох 6 дэд төвийн төсөл яригдж байгаа. Эхний хэлжинд бол сэлэв дэд төвийн төслийг амжилттай хэрэгжүүлэхээр за төслийн шатанд бол явж байгаа юм аа. За ингээд сэлэв дэд төвийн төсөл ямар шатанд явж байгааг түүнээс тодруулъя. Гэр хорооллыг хөрөнгө оруулалтыг дэмжих энэ төсөл хэрэгдсэн. Ингээд энэ хүрээнд нийслэл Улаанбаатар хотод 6 дэд төвийг одоо бүтээн байгуулалт ажил одоо үе шаттайгаар явж байгаа. Үүний хамгийн ихний шат буюу сэлэв дэд төвийн маань одоо бүтээн байгуулалтын үтцэн юм бүтээн байгуулалтын ажил 100% бүрэн дууссан байгаа. Ингээд сэлэв дэд төв дээр 28 мегаваттын дулааны станц бүрэн ашиглалтанд орж мөн одоо цэвэр бохир усны шугам, цахилгаан, холбоо тохиолын ажил одоо бүрэн хийгдсэн. Ингээд орон сууцчлах одоо сөөр нөхцөл бол одоо бүрэн бүрдсэн. Ингээд одоо ашиглалтанд орсон байгаа 28 мегаваттын дулааны станц ба одоо хүчин чадлынхаа нэг 20 орчим хувийг ашиглаж байгаа. Одоогийн байдлаар 35 аж ахуй нэгж одоо дулаанд холбогдоод байгаа. Ийм учраас бид одоо үлдсэн эрчим хүчнийхээ нөөцийг одоо ашиглах ийм хүрээнд одоо сэлэв дэд төвийн хүрээнд одоо гэр хорооллыг хөгжүүлэх, орон сууцчлах ийм төсөл хөтөлбөрийг эхлүүлэхэд явж байгаа. Ингээд энэ хүрээнд бид сэлэв дэд төвийн хүрээнд одоо 12 мянган айлын орон сууцны төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бэлэн болсон. Ингээд бид бас хууль эрх зүйн хүрээнд одоо газрын харилцаатай холбоотой энэ асуудлыг мөн улсын хурлаар оруулж Улаанбаатар хотын төвчрлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлах тухай хуулийг бас баталсан. Ингээд бас өнөөдөр энэ хуультай холбогдож гарах дагалдах журмыг бас засгийн газрын хурлаар баталлаа. Нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэн нөхөх холбоотойгоор газрыг чөлөөлөх гэсэн энэ журам маань батлагдсан. Ингээд бид одоо ажлаа эхлэхэд бэлэн болоод байна. Сэлэв дэд төвийн хүрээнд нийтдээ 12 мянган айлын орон сууцны төсөл хэрэгжинэ. Мөн одоо нийслэлийн худалдан авах ажиллагааны газар дээр иргэдийн газар болон үйл хөдлөлгөөнгийн үнэлгээ хийх одоо компаниуд, хөрөнгийн үнэлгээний компаниудын тендерийн сонгон шалгалт бас өрн дуусч одоо 2 компани шалгараад байгаа. Ингээд ирэх 7 хоногоос иргэдийн газар болон үйл хөдлөлгөөнгийн үнэлгээний ажил эхэлнэ. Ингээд мөн одоо үүний дараа иргэдтэй газрын үнийн хилцэл хийх ажил үргэлжилж газар чөлөөлөх ажил руугаа ингээд орно. Мөн одоо тухайн байршил дээр хэрэгжих 12 мянган айлын орон сууцны техник эдийн засгийн үндэслэл зураг төлөвлөлтийн одоо энэ ажлын сонгон шалгалт мөн дуусж байгаа. Ингээд шалгарсан компани одоо энэ газар чөлөөлт хийх хугацаанд зураг төслийн ажлаа өрн дуусгаж одоо төлөвлөлтийн дагуу байрлалын одоо гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах ажил руу бид орох болно. За иргэдийн маань хамгийн түрүүнд одоо сонирхдаг асуудал бол бидний газрыг хэдэн төгрөгөөр үнэлэх гэж байна тий. Газар чөлөөлтийг одоо ямар хэлбэрээр явуулах гэж байна гэдгийг хамгийн түрүүнд асуудаг. Ер нь бол одоо тухайн бүс орчмын одоо Сүхбаатар дүүргийн 14, 15 дугаар ороо, Чингэлтэй дүүргийн 14, 18 дугаар хорооны 158,000 талбарт одоо энэ төслийн талбарт хамрагдаж байгаа. Үүнд одоо 2003 нэгж талбар бас одоо өртөж байгаа тухайн байршилд. Иргэд маань бол өөрсдөө тухайн газраа одоо орон сууцаар солих, бэлмөнгөөр худалдаалах ийм хэлбэрээр ер нь газар дээр орон сууц барьж одоо тухайн амьдрах орчин нөхцөлөө сайжруулах одоо энэ хүсэл бол маш их байгаа. Өмнө бид одоо судалгаа хийгээд иргэдээс санал авсан 90 гаруй хувийн одоо саналтаагаар гарсан. Ингээд одоо бид энэ нөхөх холбоотойгоор нийгмийн зайлшгүй хэрэгцээнд зориулж одоо газар чөлөөлөх энэ журам батлагдсантай холбоотой бид иргэдээс одоо наривчилсан судалгааг авна. Ингээд иргэдийн маань одоо талаас дэш хуу одоо тухайн байршил дээр бид нар орон сууц болох зөвшөөрч ийнэ гэсэн энэ үйл ажиллагааг баталгаажуулаад тэгээд хөрөнгийн үнэлгээний ажилда орно. Ер нь бол гэр хорооллоо байгаа иргэдийнхэн амьдрах орчин нөхцөлийг одоо таатай болох энэ үндсэн шийдэл бол ерөөсө орон сууцчлах асуудал. Дээрээс нь энэ дам одоо эдийн засгийн тухайн гэр бүлийн эдийн засгийн асуудал, эрүүл аюулгүй амьдрах орчин нөхцөл, гэмт төрлийн гаралт, тэгээд эрүүл мэндийн асуудал гэдээ маш олон тийм одоо дам нөлөөллийг одоо бий болгож байгаа. Тийм учраас бид одоо гэр хорооллыг одоо орон сууцчлах ажлыг энэ агаарын бохирдол ийм өндөр байгаа, хөрсний бохирдол одоо бүр эрсдлийн төвшөнд очисон байгаа энэ нөхцөлд бид богино хугацаанд гэр хорооллыг одоо бүрэн орон сууцчлах ажлыг хийх зайлшгүй шаардлагатай байна. Өмнө одоо энэ дахин төлөлтийн үйл ажиллагаа бас хэрэгжээд нэг 10 жил болсон. Хэрэгжилтийн хувь одоо
11-12 хувьтай явж байгаа үндсэн шалтгаан бол одоо тухайн төсөл хэрэгжүүлэгч аж ахуйн нэгжүүд маань иргэдтэй газар чөлөөлтөн дээр бас удаашрддаг. Мөн одоо төсөл хэрэгжүүлэгч хүчин чадлын хувьд одоо томоохон одоо байршил авчаад 1-2 блокоор нь 5-6 жил үргэлжилдэг. Тэгээд иргэдэд одоо түрээсийн төлбөрийн төлөхгүй удаашрах санхүүгийн хүндрэлд орох. Мөн одоо төслөө бусад одоо барилгын компаниудад одоо дамжуулан анхны төлөвлөлтийг эвдэх тий иймэрхүү олон нөхцөл шалтгаанаас болоод төсөл удаашрддаг. Мөн одоо төлөвлөлтгүй явсны үр дүнд одоо натур худалдааны төв ч юм уу, Скватер дүүргийн 9-р орны 7-р орол ч юм уу, одоо цаашлаад дараагийн жишээ бол одоо Яармагт одоо бий болж байгаа энэ орон сууцны хороол хотгон төлөвлөлтгүй зам гарцгүй сургууль цэцэрлэг байдгүй гэдэг иймэрхүү алдаа дутагдал байгаа учраас нийслэл хот бас үүндэр тодорхой арга хэмжээ аваад ер нь одоо энэ дид түвдэд төшгөлсөн одоо дид бүтцийн асуудал бүрэн 100% шийдэгдсэн ийм байршлууд дээр одоо гэр хорооллыг орон сууцчлуу төслүүдийг эхлүүлье. Гэхдээ газар чөлөөлтөн дээр нийслэл өөрөө оролцоод тухайлбал одоо сэлб төвдөөр 158,000 талбыг нийслэлийн төсвийн хөрөнгөөр одоо бүрэн чөлөөлье. Ингээд дид бүтцэн байна. Газар нь чөлөөлөгчлөө. Тэгээд дээрэс нь зураг төслөө бүтэн 158,000 төгрөг төлөвлөлтөө нийгмийн барилга байгууламжийг бүрэн тусгасан, ажлын байруудыг тусгасан, томхон худалдаа үйлдвэр үйлчлэгээний газар, төрийн үйлчлэгээ үзүүлэх энэ барилга байгууламжийг тусгасан ийм цогц төлөвлөлтийг иргэн одоо өөрсдөө амьдрах орчин нөхцөлтэй төрийн үйлчлэгээ авах, ажлын байраар хангахдаг энэ нөхцөл болцоог бий болгосон ийм төлөвлөлтийг бий болгоод үүн дээр хувийн аж ахуйн нэгжүүдийг барилгын компаниудыг өөрж оролцуулъя. Тэгээд төр өөрөө нийслэл өөрөө үүн дээр төлөвлөлтийн дагуу баригдж байгаа энэ явц дунд нь хяналтаа хийж явъя гэдэг ийм зарчим руу орж байгаа. Ингэж бид жишг байдлаар гэр хорооллыг орон сууцчлуулах төслийг энэ сэлбийн 158,000 дээрээс эхлэн шинээр батлагдсан Улаанбаатар хотын төвчрлийг оруулах гэр хорооллыг орон сууцчлуулах хууль мөн одоо үүнтэй дагалдж гарч байгаа нөхөх олгортойгоор газар чөлөөлөх энэ журамд бол иргэдийн газрыг одоо 3 хэлбэрээр чөлөөлж авахар тусгагдсан байна. Нэгдүгээр газрыг орон сууцаар солих, хоёрдугаар одоо тухайн байршил дээр төслийн барилга баригдаж дуусах хүртэл хугацаанд түрээсийн төлбөрийг одоо хариуцж төлөх, гуравдугаар бэлэн мөнгөөр худалдаж авах гэсэн ийм одоо аргуудыг одоо иргэдэд санал болгож байгаа. Нийслэлийн зүгээс бол иргэдийнхэн бас амжиргааны төвшинг одоо дордуулахгүй байх зорилгоор бэлэн мөнгөөр биш аль болох орон сууцаар одоо газрыг солих энийг одоо илүүд иргэдэд төлөхөө санал болгоно. Гэхдээ ер нь бол эцсийн дүндээ бол иргэд өөрсдөө сонголтоо хийн. Ингээд газар чөлөөлтийн асуудал одоо хамгийн түрүүнд одоо шийдэгдвэл төсөл цаашаа амжилттай явах энэ суурь нөхцөл үүснэ. Дээрэс нь бидний газрыг одоо хитэн төгөргөөр үнэлэх вэ? Хин үнэлэх вэ гэдэг ийм асуудал гарч байгаа. Тэгээ уун дээр бас одоо хөрөнгийн үнэлгээ хийдэг мэрэгжлийн байгууллагууд энд иргэдийн газар болон үйл хөдлөх хөрөнгө мөн одоо бизнесийн ашиг орлогыг одоо үнэлэх энэ ажлыг хийн. Тухайн үнэлгээнд дэр тулгуурлаж нийслэлийн газар зохион байгуулалтын албан иргэдтэй уулзаж одоо харилцан тохиролцож одоо газар чөлөөлтийн ажил руу орно.